За сайн байцгаана манайхан анх цогтой мэн наран тол төр ирлээ те. Би бас энэ дэр ч сүүх төдий үслэх видеодүүч аягүй удаан бодсон. Тэгээд яг гой цаг цаван таарад ирлээ те. Бүгдээ орж наран тол төр байгаа хүмүүсийн хүслийг биелүүлцгээе. Тэгээд орд явж байгаа охины хүслийг сонсөө. Дүүн ингээд хүүхдийн хүсэл биелүүлдэг байхгүй юу? Тэгээд танаа хоёр хүүхдийн чинь нэг хүүхдийн хүслийг биелүүлж болох уу? Төхөө. За тэгээд би анагийнхаа хүслийг биелүүлмээр байгаа байхгүй яа. Тэгээд манай хүү бол хөөхөн цөөхөн авахлаа явж байгаа юм байна. Сайн байгаа нэ чаа ингээд. Намайг холгоно хөө гэдэг. Оо ямар гоё нэртэй. За агаан чиний ингээд нэг хүслийг биелүүлж болох уу? Болно. За тэгээд за чиний хүсэл юу вэ? Миний хүсэл одоохон дээр нь бол хүссэн юм лалгал байнал та. Одоо ээж нь бол араас нэг юм хүсэлсэн юм уу чамаагүй үс гинэ. А ти юу өсөх вэ? Тэ яа. Чи юм хамаа бэлдсэн юм уу? Хичээл орох чи. Бэлдсэн шүү дээ. Оо энэ дотор бүх юм авцсан явж байгаа юм уу? Оо. Аа надаа бие тамирын хувцас татгай. Оо тийм үү. За тэгвэл агаан чанд гоё бие тамирын хувцас авчих уу? Болох юм уу? Болно шүү дээ. Чиний хүсэл юм чинь. За баярлаа. За тэгье. Хаанаас бие тамирын хувцас таанай? За бие тамирын хувцас таанай. Хүүхдийн бие тамирын хувцас. За энд нэг бие тамирын юмнууд харагдчихэж шүү. Аа нэ хүн байгаа юм болоо? За сонгороо холоно. Болоо хайлаа. Хайлаа агаан дат чи барьчих за. Чи ямар их юм авсан юм бэ? Дүүнлаг шин цүнхтэй чамааг ингээд юм аваагүй болохоор энэ охинд юм авч өгөөгүй нэгэд агаан чамд юм авч өгөх гээд байгаа байхгүй. Син ч хамаг алт эрдэнэсээ цүгэндээ цэвжсэн биз тээ та нар. За хоёлаа сонгоё. Би ч одоо агаан чамд үсний болт авчих уу? За очоод тэр араа. За анагийн сонголт явлаа. Хамгийн сүүлд үдсэн зүгээр юм уу? Энэ бол надад айгүй таалагдчихэ. За энэ ч одоо хосоороо өмөттэй. За энэ яаж вэ? Энэ болох уу? За тэгээ ёо энэ ч ямар амар хүнд юм бэ? Мөр тасалаа. Чи яаж юм хүнд юм барьа яваад байгаа юм бэ? Анаа дүү нь одоо ингээд биеийн тамирын хослыг аваад өглөө та Охныхоо нэ би тэр ослохон мөнгөний өөрт нөхчөөрэ заяа. За чи дөнгөөрээс гоё дуртай юм аваарэ заяа. За. Хоёлаа нэг сумаар хоёр талаа бодож байгаа. За хүсэл нь биелсэн үү? Биелсэн. За уухиндаа андаад юу хэлэх үү? Хичээлдээ онц сураарай л гэж хэлээ да. Чи нэрээ том болоод ямар хүн болох юм бэ? Имч мэрэгчлэлтэй болно. Ваа, за болгоноодаа амжилт хүсье. Мундаг имч болоорэ заяа. Тэг ахаагаа хөвшөөрхөр агаагаа имчлээрэ заяа. За. За хичээлд нь амжилт. За хоёр та. Зас альбар. Мэ тоглосон ёо. Стандарт буцаага цүм ихчих шүү дээ. За баяртай баяртай ганд өшөөдөө саягаарэ. Бид бүхэн байна ингээ наран тул дотор байдаг баялаг ундраа дээр ирсэн байна. Энд бол ингээ хичээлийн жилийн үдсэн бодлого болж байгаа юм байна. Тэгээд тийм үү сайн байгаа ганд цогтой. Би ингээ танаа хүчтэй хүслийг биелүүлж болох болоо. Чамаа хин гэдэг? Оч. Очоо. За оч ямар гоё нэртэй юм бэ? Хэрэв оч ингээ англ цогтойтой таарвал юу үснэ гэж боддог байсан бэ? Хичээл хэрэгсэл. Аа, одоо нэг 9-аар нэгэн болж байгаа. Тэ өөрөө яг юм хичээлийн хэрэгсэл цүнх бүх юмтай болмаар байгаа юм байна, тий? Тий. За ээж нь бол аваад яваад чинь. За ингээ хүүтэй боллоо. Хоёлаа гялалцсна оч. Өнөөдөр бол очийн гялалцдаг өдөр шүү. Хэдгээр ингээ? 3 борл. Юу дандаа юм багцаараа өгд юм байна, тий? Танаа зург орж ийн үү? За нэг зураг авах юм байна. За энэ их гоё юм байна. Ер нь юу байгаа яах? Одоо энэ хүүхдийн хичээлийн багц гэж юм байгаа юу? Харин амир их сонголтоо болохоор бас бүр айлын сонхоо мэдгэв. Дарддаг үзик. Энэнгээр бичт юм уу? Бичнэ. Ийм палмас эдэг болох уу? Эрэг болно хаа. Болно. Манайх ийм дарандаа эргэлдэв шүү. За энийг авчаа авчаа гэвэл энийг авчаа. Ийм зүгээр юм уу? Өнгө өнгийнх дээр те. Зас гой пенала сонгочих очоод. Тэнд 3 дахь хэрэг нэг иймэрхүү шугам хэрэг болох байх те. Ийм шугам ячээ. Тэ нэг хайч хэрэгтэй байх те. Сонгоч уу? Оо би чамд ийм спайдермен те ийм шугам сонгосон шүү. Бохоо. Энэ усан бодаг энийг хэрэгтэй юм байна. Усан бодаг авангуудаа биерийг авдаг уу бас. Скош хэрэг болох уу? Ямар балруулах вэ? Балруулаа авчих. Харандаа авцгаа. Харандаа үзүүлэх хэрэг болно те. Ийм их юм хэрэг болдог лөө нэрэ. Энэ харандаа үзүүлэх. Балруултаа юм. За наа таавчдаг байл. Биерийг авна. Ийм биер болох уу? Цаасаа цаав. Талмаас хэрэг болох уу? Авлаа. Гэвээс хэрэг болдог юм уу? Болохгүй л гэж. Энэ тоош уу? Арай эргэжтэй тоош байна. Оохоо. За энийг авчи заа ёо. За энийг бодож байгаараа битээрийг цүнх авчаад ирээ тэхөө. Ээж нь хайч оч. Арт явж гинэ. За арт явж гинэ. Хар маавсан уу? Аваагүй. Тийм үү үзэх үү. За би ээжс нь асуучаад ирээ за. За очилт маань форм бол байгаа юм байна. Нодлоо авсан гинэ. Бид бүхэн маань явсараад яг цүнх зарж байгаа үндсэн цэг дээр ирлээ. Хөөе энд ч мөр арай л их цүнх байгаа юм байна хөөе. Цүнхээ сонгоч байгаа юм даа. Энчээр нь бодгоотой хин. Энцээ барилын шавар, барилын шавар өнгөрөөтэй. Үгүй сайн хойлоо барилын шавар аваагүй шүү, тэ. Чи сануулаараа очоо хойлоо барилын шавар аваа шүү, заа. Энд бодг. Бодг барилын шавруудаа. Энд дээр нь зарим дэвтрүүдээ. Тийхүү. Юу болохоор юм бэ энэ цүнх? Болохоор юм байна. Ах уу. Ахиж үзэх үү? Яа. За энийг авъя гинэ. Хит байна. 40-оор аваа. За тэгье. Хойлоо бас хямдруулж өгөөд ш очоо. Хойлоо ихтэй илчүүд амар энэ шууд ингээ харсаа сонгоод. Тий. Аа нэг амттай юм авах болох уу? Тэгье. Танаас ирсэн гэлээ оч.
Хөдөөнөөс. Аль хөдөө гэж хаанаас вэ? Шивэг говь. Аа, шивэг говь юм уу? Тэ. Хэзээ боцхай? Өнөөдөр. Оо, явхаасаа өмнө надтай таараа говь юм уу? Тэ. Чи ирээдүйд нэрээ ямар хүн болох юм? Бодчихно. Зөв шттэ бас. Тэ чи ингэ дараа ирээдүйд би том болоод гоо ийм хүн болно гэдгийг айгүй эртнээс бодоорой. За, тэр айгүй чухал шүү заяо. Очтой авсан юмудаа авнаа. За. Баримтын шавраа сонгоорой. За, наадтай чихлээ уудалч дараа битэр баримтын шавар сонгоч. Оо, орс баримтын шавраа ахаа дэлгэллээ шүү дэглээ. Баярлаа. За, хийч. Энийг оншуулчихо. Өөр юу хэрэг болдгөлээ? Марц сансан юм байна уу? Тэн сүүн зарим гэн, зарим гэдэг үү? Яагаад? Би сүүн зарим гэдэг дурггүй. Тийм үү. За, яах вэ тэгвэл? Чиний хамгийн дуртай идэх юм чи юу юм? Шивга. Шивга? Шивга бол. Энэ шивга хаан зарт юм бол сонгоорой. Аль нь одоо гайгүй болцсон шивга вэ? Харьяад гой хөргөшөнд хийж байгаа дээрээ заяо. За. За, маяган дөө. За, баярлалаа. Амжилт, хичээлээ сайн гэрээ заяо. За. Тэг, ер нь айгүй эрдэм намтай хөх болох. Шинчтэй байна. Миний зүгээр зүн сонгоор. Тэг, айгүй тийм хөх дараахан хөхөт байна. Ийг гой зөв ярддаг хөхөт байна. Тэг, очтой амжилт хүсье. Эрдэм нам гэдэг бол хөв хүнийг тодорхойл хамгийн том хүчээ гэж. Тол нь хүүхэд намааг бол хараад байна. Аав нь бол ингээд пив уугаад сууж ялла газар хүслийн биелүүлчээгээд ааваас асуусаж аав нь үгүй гэдээ уурлаад яваад өглөө. Манайхаа арх ухаа бололтой аав нараа ээж нэрээ. Сайн байна уу та? Танаас юм асууя. Би ингээд 3 хүүхдийн чинь 1 хүүхдийн хүнд хүслийн биелүүлж болох байна. Яахан та 3 болох юм. Нэмээрэг. За, нэмээрэг нэ, намаа нааш. Эхэлж дуусан намаагийн хүслийг биелүүлнэ. Ханаас ирсэн байгаа нь дөө? Хөдөө. Аага нь ингээд хүүхдийн хүсэл заавууслаараа за гаргаарай. Өө за. Зам тэврийн ослол болох шээ. Агаад нэг хүслээ хэлчих биш үү биелүүлээд үү. Юутай болмаар юм, юу авмаар юм. Чи бодчихъя заяо. Манай ахын наашир. Мөн хэрэг дэдгүүр ингээ. Дөвдгөө ингээ. Чамд хүсэж байгаа юм байна уу одоо? Чисэн энгүүр явж байхдаа ингээ хоо энэ ямар гоё энийг авчих юмсэ гэж юм бодсон юм. За, зоригтой. Зоригд байгаа хямар штэ. Манайх бас дараахан юм хаас ирсэн танаар. Өө булганы хашаанаас ирсэн биш. Ямар гоё. Холоос явж байгаа юм штэ. Тоглоом юм аа лээ. За, тий тоглоом аа хаан. Ямар тоглоом авмаар байна гэдэг. Бөмбөг. Хөл бөмбөг юм уу? За, тэгээ. За, намагийн усан тэгээ юу болж таарва? Бамбрууш. Бамбрууш ах уу? Оо, за, бөмбөг харсан шүү. За, хөссөн бөмбөгөө сонго. Хүн байгаа болоо. Саний эзэн байдгүй ээ. Намаа олсон. Намаа эндээс сонго заяо. Мөн хэрэг дээ бөмбөгөө сонго аваага гараад байгаа юм. Чи аль нэг хаан эндээс намаа шууд заач хаагаа да. Энэ үү? За, тэгээ. А, чи бөмбөгөө сонгоцсон уу? Энэ бөмбөгийг саяны бамбрууш та. Намаа мөн хэрэг дээ аа. Баярлаага. Чиний хүсэл яг үнэхээр хөлмөгийн бөмбөг байсан уу? За, амжилт манайха. Зоёлоо. Их чиг үлдээх гээд байна. За, чиний хүслийг сонсвол чиний яг хүсэл яг юу вэ? Би надад хүсэл өгдөг шүү. Би бүгд нь өөрөө авчдаг. Бүгд нь өөрөө авчт юм аа. Мундаг байж тийм. Надаас бол хүсэж байх юм байхгүй юм зөв үү? Зөв. За, баяр хүргэе. Амжилт чинь нэрийн надаас юм хүсэхгүй юу те? За, зүг. За, бас энэ анх удаагаа яг юм хүсэхгүй хүнтэй таардаг л юм. Өөрөө авчдаг гинэ. Мундаг байна. А, энэ хойноо бас ийм бас зөндөө байгаа юм байна. Баялаг ундрагийн бас урд байсан, хойноосн тойроод байсан. Тэгээд бас нарантуулын Орд болоо хойно ингээд сарвчтай гой хичээлийн шинэ жилийн бас үзэл бодолтой гарсан байна. Билгчээ юулаас энэ яг дэрж бас билдэрээ. Хамгийн гол нь айгүй гой өргөн сонголттай байгаа юм байна шүү. Чи энийг ганцаараа зарж байгаа юм уу? Баатага. Аав найцээ. Чид настай. Сайн байна уу та? Би ингээд хүүхдийн хүсэл биелүүлдэг багхой юу? Тэгээ танай охины чинь хүслийг биелүүлж болох уу? Асууж агаад. Яах юм бэ? За, зүгээр. За, болохгүй гинэ. Тэ аха. Нүүр нь бол нууцтай шүү дээ, харуулдаггүй шүү дээ. Оо, за асуу юм аа. Аа бол жоохон ууртай. Гэтэ хүүхдийн үсэг юу бол хэлүүлмээр байна. Сайн агаан цогтой гэдэг. Агаан ингээ видео хийдэг байхгүй юу? Жаахан видеог үзчихсэн үү? Үзчихсэн. Тийм үү. Агаан ингээ чиний нэг хүслийг биелүүлмээр байгаа байхгүй юу? Чамаа хэн гэдэг? Их чимэг. Чи ингээ бас аавдаа туслаад энэчээс юм хийж шүү дээ. Айгуу мундаг охин болохоор агаан чиний нэг хүслийг чинь биелүүлээд мэд байна. Тэгээ чиний хүсэл юу вэ? Ата хамгийн ихэр хүсэж байгаа зүйл чи юу вэ? Цүнх. Цүнх ээ. Аа, цүнх авмаар байна уу? Аа. За, хичээлийн цүнх үү, тэ? Тий. За, тийг агаан чанд хичээлийн цүнх авчиг үү, заяо. Энд тугай сонгочмор цүнх байна уу? Тэнд байна. Аа, тэнд байгаа маа, за. Айл цүнх гоё юм бэ чамд? 3 дугаар анги. Айл. Энэ үү? За, энийг үзье. Чи ихтэй энийг аваад л шагаан доо. Тий. Наача. Эсвэл өөр өнгө авах юм уу? Энийг авах юм уу? Энэ үү? За, наата авч. Чи өмнө энэгээр явахдаа энэ цүнхийг авъя гэж бодож байсан уу? Аха. Хэдөө хизээ харсан? Өчигдөр харсан. Аа, өчигдөр харчаад энэ цүнхийг авъя гэж. Өчигдөр харсан. Тийм үү. Тэгээ энэ цүнхийг авах гэж хүссэн юм байна, тэ? За, арай. За, чи үүс яг доторхын онгоолоо үүс шамдык болохоор байна уу? Таарж байна уу? Өмсөд зүгэд үүс. Үүрээд үүс. Таарж байна. Хүслий чинь билээд энийг авч өгөө заяо. За.
цүнхтэй болох хүсэл нь биелээ. Ямар байна? Гоё юм. Чи яг уржигдэр бол энэ цүнхийг авъя гэдэг бас харсан юм байна шүү дээ. Тийм. Яг юу ингэж яг хардаг байхгүй хараад ингээд би энийг гоё ахын юмсан гэж бодохоор тэр хүсэл нь биелдэг байхгүй заа ёо. За. Том болоод ямар хүн болох нэрэ? Инч. Ваа, ямар гоё юм бэ. Манай хүмүүс бүгд мундаг юмч болоорой заа ёо. За, баярлалаа. За, аавд найз чи гэж хамаг. За, аав дээр очиорой. За, баярлалаа. Баяртай гэж ингэ. Бала, янзэ. Өстө гоё хүмүүс, гоё цүнх өглөө. За, ингээд бид бүхний мань өнөөдрийн англи цогцоо дуусаж байна. За, тэгээд наран тал дээр ирсэн чи 8 тийм ирчихүүч орлоо. Яа, тэр энд амар хүмүүс ажил хийж байгаа. Аюу холхич जैन. Хүмүүсийн хамиг аюу сайн их дилдэж байна. Бас л амьдрал энд бол үнэхээр боцолж байна. За, тэгээд эцэст нь хэлгээд та ямар нэг юм чилдээс хүсэх юм бол тэр зүйл чи би илэн эсвэл англи цогцоо бийлүүлж их болно. За, тэгээд дараагийнхаа бичлэг уулзлаа. Түр баяртай.